Арим төргийн эрхэм үзэгчтэй эвэс хийцэн сүүлчдийн бэлхэн хүргэдэг асуулт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Студидтэй бид дээд боловсрол за санхүүжилтийн асуудлаар энэ оройн ярилцлага үргэлжлүүлэх болно. За ярилцлага маань 40 минутын турш үргэлжлэн ингээд нэвтрүүлэхдээ өргөдөөрсөн зочдод танилцуулъя. Монгол Дээд Сургуулийн захирал доктор Дашцэг. За Монголын оюутны холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Бием Бүтэл Гэрэл. Монгол Улсын Их Сургуулийн захирал доктор профессор Төмөр Очир. За тэгэхээр сэтгүүлч сана миний хамт UBS телевизийн сэтгүүлч Уран Төгс Уянга нар студиэд ажиллаж байна. За ингээд шууд асуулт нь ярилцлагандаа орё гэж бодож байна. Тэгэхээр 3-р сарын 23-ны өдрүүдэд Монгол Улсын эдийн засгийн чуулган гэж маш чухал за зөвхөн монголчууд төдийгүй дэлхийн нийтийн анхаарал хандж байгаа юм чуулган болох гэж байна. Энэ бол Монгол Улсын хөгжилтэй холбоотой тийм ээ. Тэгэхээр энэ чуулганы хүрээнд за хүний хөгжил тэр дундаа дэд боловсролын чиглэлээр чухал асуудал хөндөгдсөн салбар хуралдаан бол одоо маш үр дүнтэй болно гэж төлөвлөж байгаа л да. Тэгэхээр UBS телевизээс энэ хүн нэвтрүүлгийг энэ хилцүүлэгт зориулж явуулж байгаа. Тэгэхээр ихтэйд боловсрал гэдэг асуудал маань өөрөө маш том асуудал учраас ерөнхийдөө энэ асуудал дундаа одоо бүгдийг хамраад яриад ахс илүүтэй одоо онцолч нэг хоёр зүйлийг авъя гэж бодож байна. За зах зээлд байгаа одоо дэд боловсрол их бол ихтэйд боловсролын эрэлт хэрэгцээ. За бид нар яг чанартай бүтээгдэхүүн оруулж чадчих вэ нү? За нөгөөх нь санхүүжилтийн асуудал гэсэн хоёр чухал асуудлыг авъя гэж бодож байна. Тэгэхээр яг энэ дээр онцолч асуух зүйл маань Дэлхийн банкны хамгийн сүүлд гаргасан судалгаа бодлогын баримтчгт Монгол улсын ихтэйд боловсрол одоо мэрэгжил хэрэгтэй байгаа зах зээлийг одоо яг өнөөдөр олгож байгаа бэлтгэгдэж байгаа боловсруучнтай харьцуулахад одоо ерөөсөө тэнгэр газар шиг юм ялгаатай байна гэсэн үнэлтийг өгсөн байгаа юм л да. Тэгэхээр та бүхэн яг энэ салбарт ажиллаж байгаагийн хувьд энэ дээр маш товчхон товчхон өөр өөртөө байр суурийг хэлээд эхлэх гэж бодож байна. Төмөр очиргаа таныг урьж байна. Үнэхээр Монгол Улсын өнөөгийн байдал бол Ази Арчлын банкны дэлхийн банкны хийсэн төлөвлөлттэй бид нар одоо санал нийлэхээс өөр болцоо байхгүй. Монгол Улсын өнөөгийн нөхцөл бол дээд боловсрал маань үн төлөвтэй, төлөвтэй алгагдж байгаа учраас сурыг гэсэн хүмүүс өөрийнхөө төлөврийг төлжөөж сурж байгаа юм онцлогтой. За энэ зах зээлийн зарчмаар ингэхээс өөр зам байхгүй. Гэхдээ бид бас энд анхаарах ёстой зүйл үнэхээр бидний одоо бэлтгэж байгаа мэрэгжлэл маань зах зээлийн одоо хэрэгцээ хэрзээ хангаж байна уу? Зах зээл одоо үнэхээр хэрэгтэй мэрэгжлийг бэлдэж байна уу? Эсвэл дээд сургууль өөрөө их сургууль өөрөө санхүүгийн бодоод байгаа багш нартай зориулсан сургалт явуулах гэдэг нь бидний бодох ёстой болж байгаа юм даа. Жишээ Монгол Улсын их сургуулийн хувьд бол бас бидний бодохоор зүйлүүд байгаа юм. Бус дээд сургуульд ч байгаа. Бид юу гэхээр хэрэгцээ маань ямар байна гэдгийг төдийлөн их харгалзаж үзэж чадахгүй байна. Яруусаа Монгол Улсын их сургууль сурах гэсэн оюутнуудын хүсэлтээр шах уу. Төлөвөрөө бодоод маш олон тооны оюут гарч байгаа юм зүйл байна. Мэдээж төгсөж байгаа оюутнууд маань ажлын байртай байна уу гэдэг бол хамгийн чухал шаардлага. Тэр бидний өнөөгийн байдлаар бол зарим тохиолдолд бусад ихтэй сургуульд гарахгүй Монгол Улсын их сургуульд гарахгүй төгсөн гарч байгаа мэрэгжлийн маань ажилгүйчүүдийн игнэн шилжиж байгаа юм тохиолдол бас нэлээд ажиглагдаж байна. Монголд бол хуучин ажилгүйчүүдийн игнэнд мэрэгжилгүй хүн байдаг байсан бол өнөөдөр дээд мэрэгжлтэй хүн ажилгүйчүүдийн игнэнд орж байгаа явдал бол бидний одоо үнэхээр зах зээлээсээ гадсан сургалт явуулж байгаа юм байна, судалгаа явуулж байгаа юм гэдэг хөлийн шүүс өөр замгүй. Болсон. Хоёр дугаарт бол тэгээд үнэхээр зах зээлийн хэрэгцээндээ тохирсон. Өөрөлд тэр одоо ажлын байран дээр очиход хүн маань билүү хүн очиж ийн үү гэдэг асуудал бас их анхаарал татж байгаа асуудал. Үнэхээр бид нар бол ихтэй сургууль төгсөж байгаа мэрэгжлийн тодорхойлолт, хичээлийн хөтөлбөр гэдэг маш чухал зүйлүүд байна. Өөрөөр хэлбэл тэр хүн юу мэддэг бол зарах уу, юу чаддаг бол зарах уу гэдэг асуудал бол ямар хичээл орж байна, ямар сургалт хөтөлбөр явж байна гэдгээс хамаарах шүү дээ. Уг нь бол юу гэхээр тэр хэрэглэгч байгаа хэрэглэгч манад ийм одоо дээд мэрэгжлтэй хүн хэрэгтэй юу гэдэг одоо багш гэдэг юм уу, эмч гэдэг юм уу, инженер гэдэг юм уу хэрэгтэй. Энэ хүн бол ийм мэддэг чаддаг хүн байх ёстой гэж захиалгаагүй. Тэрний дагуу бидний сургалтынхаа төлөвлөгөө хийж яг тэр таарсан мэрэгжлт юм байл гэсэн. Одоогийн байдлаар бид нар үгүй хэл яг үнний хэлэхэд бол ихтэй сургууль маань өөрөө сургалтынхаа төлөвлөгөөг зохиогоод тэнд одоо хүн гаргаж ийн тэр хүн зах зээл дээр үнэхээр одоо чаарлаг хангаж ийн үгүй юу гэдэг асуудал бол нэг их сургуулиудын сонирхол татах асуудал биш болсон байна л да. Тийм учраас бид нар энийг эсрэгээр өөрчлөх зайлшгүй шаардлага байна гэж ойлгож байгаа. Ер нь Монгол улсын хөгжил Монголын дээд боловсрол хоёр бол аль айлын дэлхийн хөгжлөс асар их хол хоцрогдож явна. Ялангуяа энэ технологийн боловсролтой холбоотой, инженерийн боловсролтой холбоотой, энэ шинэ тухайн судалгаа нээлтүүдтэй холбоотой. Тэгтээ зөв монголчуудын одоо өнгөрсөн 20 жилийн одоо том одоо юу байх гэдэг бид орчин үеийн тэр дээд боловсролын системийг одоо хөгжүүлж чадсангүй. Одоо жишээлх юм бол манай эдийн засгийн түүхий эдгээр суурсан байгаа.
За одоо бид шинжил ухаан дээр боёо технологи дээр суулсан одоо инновацлог эдийн засаг руу одоо шилжчихээс өөр замгүй болчихж байгаа юм. Хэрвээ бид нэр энэ замаар явахгүй гэвэл одоо манай урд дуур баахан орнууд ороод ингээ манай их хэчсэн бүтээгдэхүүнийг хийчих юм бол бид нэр эдний урд дуур орох ямар ч боломж байхгүй. Одоо биднүүдийн хийж байгаа хүнс биднүүдийн хийж байгаа хөнгөн үйлдвэрийн бүтээгдэхүүн бүгд одоо өрсөлдөх чадвар болчих гэдэг шүү дээ. Тэгэхдээ зэрэг одоо Монгол улсын ерөнхий сайд бас сүүлийн үед их зүү ярьж байгаа. Энэ инновацийн эдийн засаг байгуулалт, инновацлог эдийн засаг байгуулалт гэдэг байгаа. Энэ бол маш зүү алхам. За ер нь бол үндэсний өвдөлтийн цогц бодлого дээр ч гэсэн заасан байгаа. Ер нь мэдлэг суулсан эдийн засаг байгуулалт гэдэг. Тэгтээ зэрэг одоо бид эднэр лөө орох яг л энэ үүднээс бид дээд боловсролын тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Жишээлх юм бол Хятад улс бол 2020 он гэхэд хэрэгжүүлж байгаа технологи нь одоо өнөөдөр 80% гаднаас хараад хэлсэн бол бид 2020 он гэхэд бол гаднаас өөрсөд 30% хараад технологитой тим эдийн засгтай болно гэж байна шүү дээ. Тэгэхээр Монгол улс өнөөдөр 100% гаднаас хараад байгаа. Ихдээ бид нар ядахтаа 2020 он гэхэд бол нэг 50% гэдэг юм уу 40% гэдэг юм уу ингээд тэгээд энэ орчин үеийн өндөр технологи шинэ технологиуд дээр хүч хайх хэрэгтэй. Судалгааны ажилдаа хэрэгтэй. А гэтэл Монголын одоогийн нөхцөлд энэ бол дээд боловсролд хувьсгал хийнэ гэсэн үг, энэ бол шинэ ухаанд хувьсгал хийнэ гэсэн үг, энэ бол үйлдвэрлэлийн салбарт хувьсгал хийнэ гэсэн. Энэ гурван хувьсгалыг зоригтойхон шиг хийх хэрэгтэй юм. За яг хуу манай шинэ засгийн гадар бол бас одоо бас нэг оюутны хотгон байгуулъя, дээд зургуудыг нэгтгэгээд нэг томоохон алхам хийчихэд байна. Энэ бол дөнгөж эхлэл юм. Одоо бид цаашаа одоо үнэхээр цөөхөн хэдэн их сургуулаа үндэсний их сургуулийг байгуулад түн дээр асар их мөнгө хайх хэрэгтэй, лаборатори байгуулах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо би бас Азийн одоо хөгжлийн банкны тэр судалгаатай санал нэг байна. Би зүгээр бодтой жишээ хэлээ. 3 жилийн өмнө нэг компани засаглалын төвдөр нэг хурл болсон юм. Тэгэхэд Монголын барилгын холбооны ерөнхийлөгч нь Барилгын компани хоёр дараа ингэж хэлсэн байхгүй юу? Манай энэ шинжилгээ ухааны технологийн сургуулийн барилгын ангийг төгссөн хүмүүс тэрний дурангаараа харж чадахгүй юм гээд байгаа байхгүй. Би бол дурангыг харж үзээгүй. Зөвхөн нэг тийм барилгын хүн чинь ингэ дурангаар юм хараад байдаг шүү дээ. Ийм л одоо хөөрхөлтэй хүмүүс төгсч ирэх юм аа одоо тэгээд ингэж байгаа байхгүй юу? За гэтэл ягаад ийм болж байгаа юм гэхдээ би дахиад нодлынгийн жишээ авъя. Би одоо Монгол дээд сургуулийн захирал тийм ээ. А тэгээ манай сургууль дээр Япон хэлний багш авахар болдоо. Тэгээд нэг шалгалт аваад нэг эмэгтэй шалгарсан. За чи аль сургуулийн Япон хэлний анги төгссөн бэлээ гэсэн чинь шинжилгээ ухааны технологийн сургуулийн Япон хэлний анги гэж байна. Гэхдээ тэгтэй зэрэг чи одоо өөрийнхөө мэдлэгийг бэлдэж чадахгүй. Тэгсэн мөртлөө 9 шидийн нийгэм ухааны ажилтан бэлтгээд байдаг. Эм чин дөөрө буруу ба штэ юм. За би дахиад нэг жишээ өгье. Одоо энэ орчин үеийн барууны дээд сургуульд гэдэг юм уу жишээлэх юм бол Оросын Новосибирск гэж гэдэг юм уу Омскын гэдэг юм уу дээд сургуулийн одоо зардлынхаа 80% өөрснөө олж байна. Шинжилгээ ухааны технологи олж байна. Одоо орчин үеийн дээд сургууль бол корпорац болсон. Жишээлэх юм бол одоо би энэ Хятадын одоо захиурийн хөндөг энэ Чунгуан Цунгийн бүс гэж байгаа юм. Бээжингийн хайхны байд ихтэй сургуулиудын бүс. Энэ бүсдэр бол 77 тэрбум долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол дээд сургуулийн багш бол технологи бүтээгдэхүүний ноу хау хийчихэд хажуудаа жижиг үйлдвэр сургуулийнхын дээр жижиг үйлдвэр хагаад анхныхын туршилтыг хийчих чам. За тэгээд дараа нь том үйлдвэрт тэрийг шилжүүлнэ. А дизайнцын зөвшөөрөл ноу хауга худалдан зохиогч хийх нь байж гин. Ийм маягаар бол явж байна. Энэ захиурийн үндий бол ингэж өгцөн тийм үү. Одоо тэмцэн 150 том 303 мянган жижиг үйлдвэр ажиллаж байна шүү дээ. Тэнтхийн одоо ажилтныхын цалин гэх юм бол дунджаар 6 мянган доллар тийм үү. Тэгэхээр Монгол улс одоо ийм загвар руу явахаас өр зам байхгүй. Бид нэг цөөхөн шиг их сургуулаа сонгож аваад судалгааны болгоод одоо жишээ нь төмөр очиж захиад энэ сууж байна. Монгол улсын их сургууль бакалавр үлдээл ингээд доошоо ороод ах шаарддаг. Их багж байхгүй. Монгол улсын их сургуулиуд одоо биотехнологи, нано технологи, орчин үеийн хим, физикийн тэр нарийн технологиудыг Монголын эдийн засгаар уялдуулах хэрэгтэй байна. Жишээлх юм бол сая Оросын эрдэмтдүүд бол юу гаргасан гэдэг зэрэг зам, хар зам тавьж штэ. Энийн нано бүтцийн сайжруулсан чинь хар зам ингээд хавархаа битсэн. Хагарсан ч дундуураа цуурхаа битсэн. Тэгвэл зэрэг одоо энэ юм руу орох хэрэгтэй байна. Барилгын дулаалгын материал руу орох хэрэгтэй байна. Маш олон юм руу орох хэрэгтэй штэ. Тэгвэл одоо манай эдийн засаг бол хоцрогдлоо. Тийм учраас одоо бид инновацлог эдийн засаг орыг, инновацлог дээд сургуультай болъё. Инновацлог шинжлэх ухаантай болъё. Инновацлог үйлдвэрттэй болъё гэсэн ийм л уриалгыг бид өшөөлөд байна л да. Таны яриамд ерөөсөө өнөөдөр яригдах бүх асуудлууд дүрдэгчсэн. Санхүүжилт ороод явчлаа тийм ээ. Ингээд бид нар бас ингээд асуултаараа таныг яриулна. Тэгэхээр оюутны албанаас төлөөлж оролцож байгаа хүнээс би яг онцолж асуусан байна л да. Одоо таны хоёр талд сууж байгаа хоёр хүн бол яг бүтээгдэхүүн оюутны залуучуудад хүргэж байгаа тийм ээ. Тэдний ирээдүй чадварлаг боловсруучин болоход бэлтгэж байгаа одоо төрийн бодлоготой тэр зүйлийг та бүхэн төрөж байна. Та нар болохоор одоо үйлчлэгийг авж байгаа хүмүүс. Гэтэл яг тэр ирэлт хэрэгцээг хангаж чадчих байна уу? Энд дээр бас маш товчхан юм байна. Тэр ер нь бол дээд боловсрал чанаргүй байна, төсөвчт нь ажилгүй байна, суралцагчт нь мэдлэггүй байна гэдэг олон зүйл одоо яг ингээд төгсөн гараад ажлын байран дээр очиж байгаа оюутнуудад ажил авч байгаа тэр ажил олгогч нөхдөдөөс одоо байнга энэ зүйлүүдийг ярьж.
Тэгэхээр ер нь бол дээд боловсрол чанартай байна, чанаргүй байна гэдэг ойлголтыг зөвхөн залуу хүний хувьд харж байна. Одоо хадгалаад ингээд дадлаг хийхэд нэг байгууллага дээр очиж мэрэгчлэлээ. Банкн дээр юм уу, эсвэл хэвлэлийн газар юм уу, суралцж байгаа аль нэг салбарынхаа газараар дадлаг хийхэд очиж мэрэгчлийн дадлаг хийж байгаа юм аа. Ерөөсөө цай кофе зөөж гэн, бичиг авч явуулж нэг газар аваачиж өгч гэн, тэнд нэг үйлчлэгийн ажил хийгээд. Тэгэхээр яг суралцагч өөрөө мэрэгжлийн дадлаг хийхэд бол одоо тэнд тухайн дадлаг гаргаж байгаа газар маань өөрөө үнэхээр тэр нөхрийг практик зүйл дээр нь илүү их дэвшилттэй сайн дадлагжуулж буцаах хэрэгтэй байтал мань нөхрийг кофе зөөлгөөр юм үйлчлэгийн ажил. Дараагийн нэг зүйлүүд нь ихтэй сургуулиуд дээр одоо ингээд лаборатори байж гэн гээд одоо асар олон техникийн шинжилтийн зүйлүүд одоо ингээд орж ирээд байна. Тэгээ оюутнуудад тэр нь болохоор төдийлөх хүртээмжтэй бос байгаа. Эсвэл асар үнэтэй орж ирсэн болохоор хайлаад олон жил хэрэглүүлэхийн тулд зүгээр үзэгсэлэн маягаар ашиглаад байгаа. Тийм болохоор тийм байжж дээд боловсролыг юу гэдэг нь одоо суралцагчийг чанартай байлгах хэвээр мэдлэгтэй байлгах хэвээр гэдэг зүйлүүд ер. Тэгэхээр ийм асуудлууд бол олон байгаа учраас ер нь дээд боловсролд залуучуудын эхлээд нийт төрөнд хүсэл эрмэлзэл баймир, сурах хүсэл эрмэлзэл. Сонголтоо ихэс ахуулаад хэлмэр. Монгол улсын их сургуульд орно гэдэг ойлголт бүх хүнд байждаг. Шинжлэх ухааны технологи гэсэн юм. Улсын сургуульд орох нь тэр хүүхдийн туулын хүсэл бай. Оноо нь хүрэхгүй байх юм бол дуртай сургуульд орох боломж тэр нөхөрт байгаад. Тэгэхээр нөгөө нэг өрсөлдөх чадрын хувьд ч юм уу тийм. Энэ хүнээс би оноогоор илүү гараад энэ сургууль би сурцсан шүү дээ гэдэг тийм нэг өрсөлдөөний эргээ тэр нэг суралцах тэмүүллийн юмнууд нь алдагдчихад байгаа учраас энэ дээд боловсролын энэ одоо сургалтын байгууллагуудын одоо энэ тооны оршил хит их одоо оюутны тоо хөдөлсөн сургалтын төлбөр дээр цэвэр амжиргаа үйл ажиллагаа тогтчихж байгаа учраас олон суралцагчтай байх тусмаа илүү их мөнгө орж ирнэ гэдэг хүсэл сонирхлоор үйл ажиллагаа явагдаад байгаа учраас яг энэ мөн чанартай суралцагчдын мэдлэг боловсролтой холбоотой асуудал нь хоёрдугаар тавигдчихсан. Тэгэхээр энэ одоо ингээд төр одоо төрийн сургуулиудыг нэгтгэлээ шүү дээ. Яг үүнтэй адилхан хувийн сургуулиуд руу одоо орч эхэлмээр. Ер нь ингээд амжиргаан одоо ингээд алдагдаа цаашд одоо ингээд сургуулийн үйл ажиллагаагаа доголт гараад ирж байгаа олон сургуулиуд хувийн сургуулиуд хоорондоо нэгдэж ирж байна. Тэгэхээр менежмент сайтай ижил мэрэгжлийн төвшөнд сургалт явуулдаг сайн сургууль руугаа одоо доголттой байгаа сургуулиуд бол одоо олж харж байгаа бол тийшээ нэгдэж оюутан залуучуудыг бас одоо юу гэдгийг сайн аврахгүй бол одоо ингээд явж идэг төгсөөд гарлаа ирэх жилд сургуулийн дампуурлаа эсвэл өөр нэг сургуультай нэгдээд алга боллоо би нэг 200 оюутантай танаа сургуульд нэг бакалтууд болоод очичих гэж жинхэнэ утгаараа 2-300 оюутантай асуудлаар нь ингээд 8 цаг явж байна. Одоо боловсрол дээд сургууль гэж байж байгаа татан буугдлаа дампуурчих шиг байна. Орох их сургуультай нэгдчихээ. Их минь болохоор оюутнуудаа явуулахгүй тэндээ бариад хичээлээ хийгээд. Тэгээд одоо болохоор орох их сургууль дээр хүний хөгжлийн иргэн бүрт олгохдоо сая 500 мянган боловсролын хэсэг 500 мянган төгрөгийн асуудал яригдаад ирсэн чинь боловсрол дээд сургууль нь бидний 500 мянган төгрөгийг авна гэдэг нөө мэдээллийн бас хувийн эргүүлийг тухайн одоо шилжсэн суралцагчтайгаа хүүхдүүдийн мэдээллийг өгдөг. Иймэрхүү нэг ирэх ашигын мөнгөн дээр олбатой юмнууд олон байгаа учраас бас дээд боловсролыг бас үнгүүдүүлээд байгаа болов уу гэж харж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн манд хуцаа нэвтрүүлэл манд хусаатай орчлоос бас асуултанда товч бөгөөд тодорхой хариулаад явахыг та бүхнээс хүсэж байна. Тэгээд шууд явж байгаа. Тэгээд ерөөхдөө бараг тал хугацаа манд бараг явчих шиг байна. Тийм. Тэгэхээр бас ихтэй зургуулын ерөөхдөө санхүүжилтийн асуудлыг би бас дахиад асуумаар байна л да. Ер нь зүгээр өнөөдөр яг оюутнуудын төлбөр хөгжлийн асуудлыг ярихын тулд хөрөнгө оруулалт байх хэрэгтэй. Тэгэхээр яг ихтэй сургууль манд өнөөдөр хөрөнгө оруулалт